Нэгдүгээр бүлэг хичээл номер 6 өнгө ба загвар дизайны сонголт. Нэгдүгээр хэсэг. Өнгө нь түүнийг харж буй хүний сэтгэл зүйд нөлөөлж байдаг. Иймээс өнгийг зорилготой сонгох нь зүйтэй. Өнгөний нөлөөллийн талаар олон төрлийн судалгаа туршилтууд байдаг. Энд зөвхөн өнгөний үндсэн онолын талаар бид авч үзнэ. Хүн аливаа зүйлийн өнгийг хамгийн түрүүлж хардаг. Мөн түүнийг өнгөөр нь илүү сандаг. Тухайлбал талбайд шаргалцсан тариан төрөөнүүд сайхан харагдаж билээ. Эсвэл тэр содон өнгөтэй харагдаж байна шүү гэж ярихыг та олонтаа сонссон байх. Улаан, ногоон, цэнхэр өнгийг үндсэн өнгө гэх ба эдгээр гурван өнгөний хослолоор бусад өнгөнүүдийг үүсгэдэг. Үндсэн нэр томьёоныг тайлбарлая. Өнгөний цайруулалт буюу тодруулалт бүрт түүний илэрхийлэмж өнгө харилцан адилгүй харагддаг. Үүнийг өнгөний цайруулалт ба тодруулалт гэж нэрлэдэг. Мөн цайвар ба бараан гэсэн ойлголтууд байдаг. Энэ нь мөн тухайн өнгийг бараантуулж ба цайвартуулж хэрэглэж болдог. Мөн өнгөний шингээлт гэсэн ойлголтууд байдаг. Нэг төрлийн өнгөнүүд буюу өөрөөр хэлбэл өөр өнгөнүүдэд нэг өнгөний орц харилцан адилгүй шингээгдсэн байхыг хэлдэг. Эдгээр ойлголтуудыг бид илтгэлийнхаа загвар дизайн дээр ашиглаж болно гэсэн үг. Өнгөний хүснэгт. Өнгөний хүснэгт буюу өнгөний хүрд нь энэхүү өнгөний онолыг тайлбарлахад өргөн ашиглагддаг. Өнгөний онолд анхдагч, хоёрдогч, гуравдагч өнгө гэсэн ойлголтуудыг мөн багтаадаг. Өөрөөр хэлбэл анхдагч энэ гурван өнгөнөөс үүссэн цайварлалттай эсвэл тодруулалттай өнгөнүүдийг хоёрдогч ба гуравдагч гэх мэтээр нэрлэдэг гэсэн үг. Өнгөний хүснэгтэн дэх өнгөнүүд нөлөөллөөрөө хүйтэн ба дулаан гэж ангилагддаг. Энэ ойлголтыг үзүүлэн файлдаа мөн ашиглаж болно. Дагнсан өнгө. Энэ нь нэг төрлийн өнгөний цайварлалт ба бараантуулалтыг ашигласан байдаг. Суралцагчийн нэг цэг дээр анхаарлыг нь хандуулахад энэ өнгөний хослолыг ашиглаж болно. Харин ялгаатай ойлголтуудыг тайлбарлаж байгаа үед бол тохиромжгүй байдаг. Ялгаралтай өнгө. Өнгөний хүснэгтэнд эсрэг байрлах өнгөнүүдийн хослолыг хэлнэ. Ялгаатай ойлголтуудад тайлбарлах үед суралцагчийн анхаарлыг хандуулахад илүү тохиромжтой. Хөрш өнгө. Өнгөний хүснэгтэнд зэрэгсээ байрлах өнгөнүүдийн хослолыг хэлнэ. Ийм хэлбэрийг эв нэгдэл, зохицол нийлэмж гэсэн утга бүхий агуулгад ашиглахад тохиромжтой байдаг. Мөн хичээл агуулгын хувьд хоорондоо зохицож нэг зүйлийг бүтээдэг ухагтхан. Мөн таван үзүүлэлт бүхий графикийн өнгөний сонголтод тохиромжтой байдаг. Олон өнгө. Хэт зохицолгүй олон өнгө нь илтгэлийн ерөнхий зорилгыг илэрхийлж чаддаггүй. Зайлшгүй ашиглах тохиолдолд нэг дулаан өнгийг хэд хэдэн хүйтэн өнгөтэй эсвэл эсрэгээр нь сонгуул тохиромжтой. Ер нь олон өнгөний хослолын үед аль нэг өнгийг давамгай буюу голлох өнгө болгон сонгодог. Бусад нь түүнийг дэмжих байдлаар бага оролцоотойгоор ашиглах нь илүү тохиромжтой, илүү үзэмжтэй харагддаг. Багш мэргэжил нь сурган хүмүүжүүлэгчээс гадна хүний сэтгэл зүйн талаар мэдлэгтэй байхыг шаарддаг. Иймээс илтгэлийнхаа туршид суралцагч сонсогчийнхаа анхаарлыг татах нэг хүчин зүйл нь таны илтгэлийн өнгө юм. Таныг өнгөний талаар ойлголтоо энэхүү хичээлийн дараа илүү нэмэгдүүлсэн гэдэгт итгэж байна.